яваад нөгөө нэг юм чи аач. Залбаата! Яа. Гүй чаг дуурхаа. Чи хурд шуугаад охяайта. Са юу орлоод исэн бэ? А би чамайг дуудсан. Ямаа воож очих юм шиг муухай орилдог аахгүй. Хоолгүй хоолоо гарахгүй байна. Яах вэ? Энэ замыг 3 өдөр 3 шин ширтлээ. Юу идэх вэ? Нэг юм идмээр л байна. Энэ дүлийн магнаа нэр арай дэмжиж шүү. Бүхэл бүтэн 3 өдөр одоо хоолгүй хаяадахтай яадаг вэ энэ одоо? Энэ ер нь амьд амьтаа орхисон гэдгийг ер нь мэддэг юм болов мэддэг юм бол. Чи үдэрч яах вэ? Өнөөдөр маань хэцүүж байгаа хэрэг. Тэр айгүй хэцүүж байгаа шиг байна. Ядж яхад ун тусдаг ун таарчдаг юм чи үгүй. Энэ одоо юм татдаг юм бах та. А мэдгүй өлдөөл татаад ах шиг шүү дээ. Йоо юу идэх юу идэх вэ? Үнэхээр өсөд. Ус уух уу? Усаар яадаг юм бэ чи? Би чамд юм хэлэх үү? Хоол байхгүй хэл энэ таргалаад байгаа юм. Хавгнаад үнэсээ. Доороос чихлээд байгаа юм байлгүй. Сарагч бас тэгж байгаа гүргэр хөөх юм аа. А сарагч өстө гүргэр юм аа. Хөлс чи нэг дуурахгүй шүү. Оо нөгөө заанаа чи ирж байна. Хоёул ажлын жоохон нугалах уу? Нэг жоохон амрах. Тэгээ. Яаж юм? Яаж юм зана? Яас яас. Яагаад чул вэ? Яадаг цэн? Чанж ууд. Бас ирээгүй. Байдгүй. Би тэр зам ширтээ сууж. Сонь юм. Буузнуудыг нэг нэгээрээ жагсаад л инээгээд л өнгөрөөд байгаа. Чи жоохон хэвдэж амарна уу? Амархаараа л боллоо шүү дээ. Чи идэмээр биш. Чи жоохон ороод амарчих л да. Хөрхөн амар шүү. Чиглэсэн бан шиг. Чи балаар идэж чи. Өчигдөр бас өөх махан тэмцүүхэн аятайхан залуус шарж идэх юмсан гэдсэн. Чи намайг дөнгөх гээд байна тийм зам. Арайчтай. Арайчтай нэр. Юу? Чи таяр намайг энд очилсан шүү. Чи аяар дууралдаа чиг шуугаад. Өсөх гээд байгаа чи би тэглгүй яах юм? Яна бүгдээр адилхан чи минь найз жоох аяах. Миний чиг шүүгээд яг өсөглөө. Оо алаач. Хавши. Чи зөөлөн дууралдаа энэ чи. Гү чи битгий ингэж бусдаа дараатай өсөж ил дээ чи хөөе. Чиг шуугаад нүд үрэлзээд. Эцэслэг байгалийн сайхад энтергээдсэн хаана байна? Халдварын нүх хоёроос өөр юу ч харсангүй мэдүү. Нэг нэг нийгмийн сайн сайхны төлөө өвс хатна гэсэн. Нийгэм сайхан байхад энэ өвс чи ямар хамаатай юм бэ? Тэр малны дэд л дуустдаг юм байгаа үз. Йоо чи жоохон чимээгүй хэлдэг юм чинь. За болохоос. Өөр. Яа чи болохоо л шүү яа. Яа чи шүү. За энэ гал татсан яа. Аль байж. Дахиад татлаа яа. Яа. Босооч наашаа. Чи зүгээр үү? Наа чи зүгээр үү? Хойш тана. Хойш. Яа. За болохоо. Яасан бэ? Ингэ байж. Яа би сонир болоод яа энэ юу юм бэ? Юу вэ? Тэнгэрээс үн талдаад би явж. Юу юу? Чи мөн байж танаар байж шүү. Итгэх байхгүй. Итгэх байхгүй. Орой идэх жоо хоол. Юм байвал аваад ирлээ. Чи орой яах юм? Одоо одоо одоо. Би хэрэг ам өргөх юм бол таяр гэлээ аваачаарай. Юу байна уу? Чи босоод ачаа. Оройн хоол бүгд өгч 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 юм байвал өгөл. За энэ. Яаж? Босъё та. Яасан хүн тийм гэж чи. Энэ байсан юм уу? Аа? Та үнэн сож юм аа. Би тарыг мэдээд ирсэн байхгүй юм талах байна гэж. Яа одоо энэ тэр ингээ мас төрч хагаад. Дээр нэг гахаа утсан мах тавиад. Шам тавиад идэл өстө гоё ёо. За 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 байхгүй юм яг. Бага боломжоор л тийм ээ. Яасан бэ? Гэхдээ тэгээд нэг би модон үнтэй нэг юм өгч бити араас нь таталтаад байл та та ямар хэцүү юм бэ? Жоох өгчдөг. Яг би за за за. За одоо болоод жоох юм өгчөл хойноос нүд салахгүй хараад байгаа зүгээр. Юуг нь хардаг юм чи? За за юу яаж та хоёр явж та би энийг идчихэ би гайгүй бол очно. За энэ ганц ч гэсэн бухал бас нэмэр болгоод хадна. Юу яасан бэ? Би чи яах гээд байгаа юм би чинь ганц юм өгч битээ араас нь таталтаад байлтай юм чи. Таталтаагүй хөө. Найс ганц өнөрлчээл яв. За за. Баярлалаа. Аа. Гэтэ нүдний хор орсон юм чи би яаж ч идэх юм бэлээ. Йоо яваад өгөөч. Артаа. Ти би ардаа хийсэн. Энэ байгаа л. Байгаа байгаа би өөрөө мэдлгүй яа ардаа өөрөө хийсэн юм чи. Явъя. За би араас нь заавал очино заа юу. Би жоохон гайгүй болонгоо. Заавал ч нэг бухал хийнэ за. За за. Аа. Тэг ард чи байгаа. Байгаа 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 байгаа. За за мөрөг сайхан амраарай. Аа. Би амрахгүй. Миний хадуурыг орхиороо би араас чинь заавал очино шүү заа юу. Хэвтээрээ. Аа, хэвтэхгүй би ажиллаа хийнэ. Яаж таарыгаа явуулчих би хэвчих вэ? Дуудсан уу? Гүү. Байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Хоёр гуурч аваад ицсэн байж шүү дээ. Өгчээс хоёр гуурч өгөхээсээ. Байхгүй. Яа. Одоо яг турж өгсөн. Ямар зэв хоёр новш нэр яа. Байхгүй, байхгүй. Байхгүй шүү дээ. Хийсэн шүү дээ. Яа. Юу лээ чи наа шоогор бухалч байна. Шүү дээ. Энэ шүү дээ би буруу. Чи юм баахай. Яа тэгсэн баг. Чи наа энэ шүү дээ. Андуурсан байсан чи. Аа. Йой. Тийм л шүү дээ. Яш. Йоо. Энэ хэнийх? Минийх. За битгий хотлоо яриад. Чамд юу гэж юм байж идэх? Байгаль наа чи өөрөө барай зогсож байгаа биш үү? Гэхдээ тэр чи гараад хуваагаад идэхгүй байсан би чи. Одоо хуваач. Чи 3 хоног хоолгүй иж чи гараад хуваагаад иж болно шүү дээ. Тэгэл 3 хоногийн дараа гаргаад ирлээ шүү дээ. Өөдгөө хоггүй юм чи. Яа ч юм даа. Чи гараад иж болно шүү дээ. Чи эмсэг яах гэдэг. За яах вэ? Эмсэг мэдээгүйгээр л өнгөрнө шүү дээ. Хэцүү юм шүү дээ. Чи ойлголтоо энэ чи хоолгүй 3 хоног. Э зогбаа. Ямар өөдгөө хоггүй. Зогбаа та. Үгүй чи хуваагаад ич болно шүү. Одоо хуваагаад ичил та чи. Чи намайг Үнэхээр үстэй булаацтаа. Би үлсэндээ солиорч гинүү? Чи загас талах ирсэн зогсож гинүү? Наад чи загас талах ирвэр чи зогсож гин. Хүнс ирсэн юм уу? Ямар юу чи хүнс байдаг. Би тэрийг ажилд гаргачаад нөгөө содсон юм гаргаж идэх гэж сая надад баригдлаа. Сая баригдсан тий. Өдгөө хоггүй өст. Гүү идэв. Юу гэж гүү идэг чи бариа зогсож байгааг харахгүй юу? Аль иди. Цаашаа чи. Хуваахгүй. Үгүй аваад ирээч. Цаашаа. Чи аваад идэлтэй. Чадахгүй. Шийдсэн гараагүй чи. Өгөлдөө. Яатги одоо нэг л баригдсан чи цайрсан. Хогчин. Авах яах гэдэг чи цаашаа үуч яах гэдэг алах шүү. Чи юу юм чи? Хөш. Хуваагаад идэлтэй. Хувааж идэв. Үгүй чи тэгээ яатги. Хогчин. Хуваахгүй. Цайр өөдгөө үгүй чи хэрэг. Яг өөдгөө. Яах гэдэг юм. Яах гэдэг юм. Яах гэдэг юм бэ? Чи аваад ирлээ чи. Чи энийг ицаад өгөх шүү мөдөө яатги та нар. Чи жоохон өгчөөч. Үгүй. Үгүй чи хадлан дээр ирчээд битгээрийг хамаа болохгүй идээ үстэй. Хогчин. Яатги. Ачаагүй нь үхэж сэргэлэн амьдрдаг хорвоо та нар яатги. Ийм хэцүү тийм толгойн ачруулж амьдрах хэрэгтэй байдгийг заа юу. Хорвоо гэдэг чинь хатуу байна. Хүн гоё амьдрах хэрэгтэй байна. Толгойн ажилуулах хэрэгтэй байна. Хоёр тэнэг минь ээ туулаа. Турхагийн тул мэдрэлийн хоёр тэнгийн тэнэг мэдв. Яатгийн та нар. Ямар өөдгөө хоогүй. Ястаа хараа алж хийж байгаа консерв талхарыг аваад идчихдэг нь л. Хөөс. Яхад юм чи. Хүнд хүн тоглож өгсөн чи болооч надад тань. Энийг байсан юм консерв талхар ирээд бол уучлах гэдэг юм чи арай. Гоо чи жоохон өгчөөч. Тэрийг хогчин. Яатги. Болооч. Шаран дээр мөгөө консерв талхар идэхгүй дээ. Болооч нь ууламаа яагаад байгаа юм чи. Яа, явж ажиллая. Чи явал та. Чи ганцаараа идээд үхээрэй чи. Юу идээд өгсөн хаана арсан юм бэ? Болоо. Болдооч. Яах вэ? Яваа. За сайн уу? Юу вэ? Оо юмгүй лээ. Юу хийж байгаа? Хасар ид чи юу хийж байна? Юм дуугаж ах шиг байх юм. Йоо. Чи нэр над самсаа болохгүй юм уу? Зүгээр зүгээр. Би өөрөө ачаатаа болохоор өөрөө угаачдгийг. За өөрөө угаач. Йоо, өдөр таван дугуй чадцаар авчихсан сунж унах нэ нэр юу. Хаан тавьсан чадсан. Саагур чи байгаа шүү дээ зөндөө. Тийм үү? Тэр ажил ажилласээр өөрийнхөө бүр хувийн чаргалыг бүр тас мартчих юм хэцүү юм аа. Ядаж байна уу? Аа. Сара. Би чамд юм таалах уу? Юу юм? Чи сайн сонсдоо. Хэрвээ таах юм бол би тэр шүүд өглөө заа юу. Чи сайн сонсч да. Чэгээр эхлээд айгаар төгссөн тэр юу вэ? Чэгээр эхлээд айгаар төгссөн. Аа. Аа, яцархай. Оо, ямар тэнэг уулах чинь бэ чи хүш. Биш. Яг тэр таахгүй домброхгүй чи. Тэгээ юу юм? Сонс би хэлье заа юу. Чэгээр эхлээд айгаар төгссөн чи Чокопай. Хөөх. Чи хаанаас гараад ич юм бэ? Надад байсан. Сара сонин юм бэ? Сара. Энийг би чамд өх болох уу гэж 3 хоног бодлоо. Тэгээ 3 хоног бодснээс төхөө шийдлээ. Үгүй ямар сонин юм бэ? За за за. Нөгөөдөл тэгээд. Юусэн юм бэ? Тэд нар чи өлсөж байгаа шүү дээ. Юу гэж байгаа юм бэ чи? Чи өөрөө идэлтэй юм чинь. Наа чи миний сэтгэл шингэсэн юм. Чамд гэж би хадгалсан. Чи яагаад өөрөө иддэггүй? За за за. Би юмаа очиж идэ заяа. За за ашгүй ашгүй. Тасгах тэгээд. Яагаад байв бэ? Тэгээ танаар ямар хамаатай юм? Хүү чи. Юу гэж хэлэх гээд байгаа юм? Өөрөө яг Яг тийм. Чацгаа гэдэг юм уу? Дөрвөлжин хайцтай идэх юм чацгаа гэдэг юм уу? Хич хичнээн бид нэг үнснэ, шийтгэнэ. Юу үнсэх вэ? Арай дөхөн. Чокопас шиг үнсүүлээ. Яг юм чокопас. Ой, ой. Яа тэр чи? Яг ч. Нөхөрний зүг болохоор дээрлэхэд үгүй юу чи? Дээрлсэн үгүй юм байт юм уу? Дүлийн магна ирвэл чамайг алан шүү. Хэрийг алхвал намайг алхвал та хоёрыг алхвал ажлаа хийгийг хоёр тэрнийг алхвал. Хөөе, тэнгээ. Ма энийг авлаа юу? Хөө. Хөө энийг ара. Чокопо өгсөн байх шүү дээ. Өө. Энэ бас гандан буурахгүй юм. Чи одоо энэ газрын мухар түүц ажлуудаа сууж байгаа нөхөр шүү дээ. Дургу өрөөдөг биштэйгээр ажиллаж шүү дээ. Та их сонсчоо. Би найзыг ганц л юм таяг захи заяа. Сайн сонс. Битгий заяа. Сайн яваа нэгдээ битгий атаархч бай. Битгий замын тогоо шиг амьдр. Нэг нэгний дэмжиж амьдр заяа. Чи одоо ингээ сайн явж байгаа чинь үү? Битгий муухай тархиа юм бузар юм цэвэрлжээ. Ялангуяа наадын сууж байгаа явган суудсан. Чи заяа. Чи жопо миний найз биш шүү чи их муухай. Чи өстө бузар сонио. Айгүй муухай сэтгэхүйтэй. Тэгээ цаатлыг нь хатсан талаа дээрс зохиогүй. Өссөн зохиогүй том том. Яанда яаж амьдрандаа хоёр найз минь ээ. Энийг хоёроо Энэ мөгсдөнээр алгах багтан дөө. Чи яах юм хөөш? Болооч. Тоглож өгч алах гэдэг юм чи. Яагаад юм хөөш? Гүгсэндээ уулах гэдэг юм чи. Өчигдөр багтлан мэгшээд ирэх багтсан зүгээр. Ойлоо. Хаста хүний үнэргүй мохог юм та. Хүмүүстээ юу ярьд? Босооч очоод тэтгэв. Нэмэг чи хавгнаад байна гэсэн. Юм идэл таргалаад. Наач ордгор хям ям үнэртэй дсэн. Би солиороод байна гэсэн юм уу юм идээд дсэн шүү дээ. Заяаг мог юм та. За зэш явж явах унтъя. Наадах чи идэв. Зүгээрээ зүгээр хамаахгүй би аваад идчихэв. Наадах суус аваа яв яв. Ав. Авъя. Аа. Цай бас ууш. Цай ундаа. Арх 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 байвал аваас гэж. Дахиад нөгөө юу бай. Хөөе. За за. Юу. Яагаад юм бэ? Чи жоохон зөөлхөн ярьж юм гэдэг чи ямар хааш юм бэ? Юу ярих гэж юу ярих. Чихэн дээр магнитаар авчирд алгасан шиг ганц солиотой юм шиг яа. Одоо юу ч хийхгүй бүлийгээр унтчихаад байна. Идэж унтахаас өөр мэдэхгүй. Хашаар. Намайг ингэж явж ирснийг давж ирснийг мэдэхгүй шүү дээ. Богоо. Оо, бүр хатсан бохлын нэ. Миний хатаадах тийм юм. Хүн байна уу? Хүн байна уу? Хөөш, амт руу хүн байна уу? Хөш. Магна хүй. Яашгүй. Яг. Та тэр хайчаа. Яг миндийн зүрэг тамхигүй гэдгээ болооч. Үгүй юу тамхи вэ? Тамхи өөрөө алдах яд чи. Ээ, өлсөөд энэ магнаага өлж өглөө. Хизээ. Юу хизээ? Юу хизээ вэ? Өлсөж өглөө бид тэр. Харин тийм ээ, ахын өстө голын задлах 3 хоног зүгээр морин тэрэгтэйгээ бас өхөнгөө аллаа зүгээр. Юу гол усаа өлсөж өглөө гэж байна. Өө, ашгүй ашгүй. Хизээ авцраад өгсөн. Үгүй ээ, бид дөрөв өлсөж өглөө гэдэг. Зүрүүхэн бохлыг татсан. Та нар хараас 3-ыг татсан байж тээ. Наад дүлий чи сонсохгүй шүү дээ. Чанга яриач. Чи яхаар намайг дүлий гэдэг юм бэ? Баг цагшгүй шүмжлэх. Одоо болоо шүү дээ. Тэнийг юм шиг дүлий үнийг дүлийгээд мангатах юм. Чи яхаар намайг дүлий гэдэг юм бэ? Баг дарамтараа мó хуухаанаас үнэ. Баг тагшгүй шүү. Наадаг ямаа чи тэнд ой. За, намайг тэр тэргнээс нь тал. Магнаага ямаа хин гаргах юм. Энэ яасан сонь дүлий юм чи сонсоод байгаа юм үү? Хой дүлий юм ямаа хин гаргах юм. Яах гэдэг. Магнаха. Би тагтахгүй. Дүлийхэр сонсоод байгаа юм уу та? Юугаа байгаа юм? Яагаад байгаа юм? Багтаах шиг байна шүү чи зүгээр. Та ямар ч юм хоолтой дурлаа. Явъя. Зөөлхөн ихэр сонсоод байгаа юм шүү. Мэдгүй мэдгүй. Наа золоо авах шиг хоолтой. Өөхөө би чи унтчих байна. Аа? Унтчих байна. Хош битүүн гатаач. Яа. Яа. Наач зүгээр байгаа. Зүгээр. Ааш! Тэр сарн туяа хаа байна. Гол дээр юм угааж байгаа. Тэр модон дотор үхснээ самар төмжөөдөг нах шүү дээ. Хүү сайн уу магна хизээ ирсэн. Сайн сайхан юутай. Миний сайн муу чам. Яаж? Яаж юм бэ? Та яасан? Яасан? Бид нэг шин гэсэн. Яасан? Болгосон гай болдог шүү дээ. Ямар ч юм бүдүүлэх гоогүй. Үхээ юу динозавр шиг царайсан юм чи. Шал зүү үргээ хайчлаа. Гачгчаа. Хайцдаг яа тийм. Хүш. Би нэг бодчихлаа. Чамд яагаад уулаад байгаа бэ гэвэл авгаатайгаа зүгээс чи харсан юм чи. Чи аваад мөссөн чи гэж яаж юм. Аа, одоо чамд. Бодож. Чи юу сонсоод баярлаад байгаа? Хэлэхгүй. Би тэр чиний тухай ярьж штэ. Та юм сайхан юм ярьсан байх та. Хинашра. Яхси. Уулзъя. Наашра. Батаа танаас уулзаа байхгүй. Би тэр чам чухал юм хэлье наашра. Суух яах гэдэг зүгээр босоогоор Үгүй зүгээрээ. Та их чухал юм гэж юу байдгийг ер нь? Хөш. Бас хамт нэлээд удаан ажилласных нэг юм хэлчих юм дөө. Магнаах чамайг авгаатай байхыг харсан байх шүү. Болгоомжтойгоор мэдээ. Хм? Дүлийн магна авгаатай байхыг харсан байна. Болгоомжтойгоор. Алан малн гэл гिच юм болоод уурлаа. Хүмүүст энэ зүрхээшгүй хэл гатаачдаг шүү дээ. Үгүй үгүй тэр яа. Яасан би яасан? Үгүй яагаад чам руу уурлаад энэ чи харж байгаа шүү дээ. Гүчи гүчи авгаад нь чакап өгөөд өмсөн юм. Үгүй яадгийг? Болдгоо юм уу? Хүн сайхан сэтгэл гаргаж болдгоо юм уу? За наач. Та их тийм сэтгэл байхгүй заа хүн чакап болж. За Би тэр чамааг л бодсон зэ. Гүчи өөрөө л мэдэхгүй. Хүү одоо л нэг хинт орж ирэн намайг бодчих юм. Хүү Тэр ирж гин өөрөө. Илгийг аваа. Гүчи өөрөө очиод уулзахгүй. Яв. Хүү уулзна ой. Ирж заах чи өөрөө. Хүү хэлээрээ мал хөлөөрөө. Уулзахгүй гэдэг. Хүүсээ уулзчин ёстой. Болооч. Тэр магнаа. Энэ хоёр айгуу сайн. Хоёул хамт хэр хамт ирчээд нэг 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 айгуу байлаар яваад Юугээд хангалттай байгаа юм чи. Мөг сайхан. Аа. Тэр хутгаа аваад ир. За. Хой, наашра. Хош, наашра. Би чамд хэлсэн шүү дээ. Хэлээд байх чинь тэнийг шиг гүйцэж чадах чи одоо. Яг шалтгаангүй төлөж байгаа юм болоо. Аваач өгөөч. Яа. Яг гүйлгүү дээ. Юу гэдэг юм бэ? Юу ч чи шал дэмий авгаатай нь оролцсон байхгүй. Яг шүү дээ. Зүгээрээс юу нэг шууд алчихгүй байлгүй. Эрхэн шин чи бас Монгол улсын иргэн хүн байна. Хуулиндаа захирагдахгүй байлгүй. Амьд явах эрхтэйгээ заасан байдаг ч тэр хуулинд чи. За юу гэж? Юу гэж? Яасан? Юу гэж? Амнаас нэ яв. Цагааг сахарцсан. Тэр нэг хатаа чулуу гарцсан. За чамрагдаа гэх. За ер нь болохоо байж шүү та наа. Өс наад чи алан шүү. Наад сөнөөс. Наад чи бас 15 6 жил шороо оронгоор явсан хүн гэлээ. Тийм үү? Юугаар авсан? Юу яах вэ гэдгийг чи 15 6 жил шорон цуусан хүн чинь нэг чам шиг юм гэл ингэж чивэл. Би надаар үзүүлээд байхдаа энэ дээр үзүүлэлтэй чи. Наад чи холдоод бай. Ээ базартай. За тэгээд ийм хилгүй дүлгийн хүмүүс чи бас хууль мөл үйлчлэлгүй тал биш үү? Хууль юу гэж үйлчлэх юм? Хөөе яг шүү. За би чамд юм хэлээ мэдв. Эндээс зүгтэж явж янз бүр уурын юуж болохгүй. Ингээл тайм байж байгаа учраас чамайг зүгтгэл юм энэ чи 100 м 6 7 м түрүүн жисэн улсын аврахгүй мэдв. Барьж яваад ингээд ингээд гिच алчих шүү. Ойлгож байна уу? За сүртэй худлаа. Энэ худлаа хүн айлгад та болооч зүгээр л л да. Худлаа айлгад тэр хар царай шал худлаа байгаад байгаа. Ирж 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 ирж. Би яана. Үгүй зүгээр очиод уулзаа. Чи зүгээр очиод уулзчих. Юу ч болоогүй юм шиг байна заа. Чамд гоё амттай юм би. Чокопай байгаа л. Надад өгч. Надад өгч. Чи нөгөө хоол мэд гид сатгал юм хүн арай өөр хандна шүү дээ, тийм ээ. Баярлалаа хоёр найзтай. Та хоёроос гоё шүү. За, зовлон цагт нөхрийн чанараар хэлье. Магнаха би танд энэ чокопайг өгөх гээ тэгээд 2 хоног тэг өгөх боломж гардаггүй. Чи юм бэ? Хаанаас гаргаад ирж байгаа юм? Мөх сайхан. Аа. Чи даваад. За. Юу гэж? Царай нь өмсөлтэй шүү дээ. Шийдэлгүй яа юм бэ? Наа чи ихтэй ална үгүй шууд л ална. Ийм мэдрэлтэй хүн чинь. Яахаас уцахгүй шүү дээ. Хөш. Одоо яах вэ? Үгүй давчихгүй яах вэ? Эд энэ чи битгий сандраад байл та. Өмстэй их байх шүү. Аа? Гэж хэлж байгаа. Би чам хэлсэн шүү. Яна. Чи 50 бэ? Миний найз битгий сандар заяа. Чи 50 бэ? Би тэр нэг аргалан найз хийж байгаа. Би чи найзууд үстэй. Найзууд үл гэдэг юм би чи. Яса. Юу гэж? Ямар амар хурд юм бэ? Юу гэж? Сааста. Тэнцтэй сарай чи алах гэж байна. Яасан? Аа мэдгүй мэдгүй. Сарай чи хатаад. Одоо чам дээр нэр алах нь шүү. Яах вэ? Би бидний хам чи хүн хэцүү үднэ нэндэ туслах ёстой үстэй юм чи. Туслах гээд байна. Чи багийн нас мөн биз дээ. Мөн би жаргал зовлогоо хуваалцчихсан биз дээ. Хуваалцгүй байдаг юм бэ? Чи юм яриад Яг ийм үе танад туслах ёстой үстэй тийм биз дээ. Гоё шүү. Яах вэ? Хоёр ёстой гоё. Миний хоёр нас амар гоё, ёстой гоё жагсан шүү. Өсч ёстой гоё жагсан. Энэ халдсан байгаа чинь гоё. Яах вэ? Ингээ. Яа чи? Чи юус ингэ. Юу ч болоогүй шиг бодсон. Хаа гэж яагаад мэдээ. Тэр хооронд битүүрээс юм бүтээ тийм ээ. Чи очиж байгаад ямар ч байсан тэр утга шүгийг аваад тавиулчих нэг. Хаа гэж яагаад айтаа. Би очих уу? Очиж. Одоо очиж зүгээр л амжилт таа магнаах битгий маяглаад ийм тэр жоохон халаадаж малгадаж ихэд жоохон энэ юм билүү. Битгий сандраад Би тэр хооронд юм бодоо. Ёстой гоё шүү. Та хоёр сайн шүү. Би та хоёрт хайртай шүү. Чи битгий сандраад бай. Зүгээр очиж. Хоёр өргөөр би яаж амьд явах юм бэ тийм биз дээ. За очоо. Царки баялаа. Магнаа бити баялаа байгаа чи. Та одоо зүгээр байгаа чи. Гэцээ дат. Мөх сайхан. Гидсийн арилах төмпөн бэлт. Та нэг гидсмэцгээ юм яриад шүү дээ. Юу гэсэн үг юм? Яна алах нь те. Хүний малын гиз гаргаж ирсэн, хэдэн хүний гиз гаргаж ирсэн би тийм Наад лабата. наад чууд гаргана. Юу гэсэн үг би гаргана гэж чи битгий хэрэггүй царайлаад байлаа шүү. Би тэгээ яах юм бол тэр. Са санаа зов. Яах юм бол тэр юм. Яах юм бэ? Би чамд сануулсан биз дээ. Мэдрэл муутай хүний эхнэр чи яах гэж олдож байгаа юм бэ? Одоо чамайг яана гэж бодсон чи? Энэ чи гэж ингэ олдсон. Энэ гарыг хөтөө гэж ингэ. Ингээ цомтой гэж гойд. Би битгий яа яа. Яа бада чи чи яриаггүй л гүтээ чи. Чи хажууд мэдээ сандраад байсан. Баярлалаа мага чи үстэй. Чи 50. Сарагч өтөр гарч ирж. Би чи намайг байж ирсэн. Ядж байгаа нь хар гамбил чулхна хайр өдөрчихгүй ясыг гэдэг хүнийг сагнаад байгаа юм та. Туслахгүй гэж яаж юм бэ ярих юм. Харин тий тусгүй багт чинь. Яаж байгаа болоо? Чи байж. Чи намайг байж би очиж. Яаж байгаа юм? Яасан? Тэр танд ямар бат. Та зүгээр. Яасан? Яасан сарагч? Чамд ямар хамаатай юм? Та чи тэгээд толгойг нь хуглах баярлаг одоо тэр гэдэг юм шүү дээ. Яна. Хүш. Тайлтны биндээ бараг дуусч байгаа шүү дээ. Ядж байгаад ямар том толгой. Яа! Юу гэсэн үг юм бэ чи? Яа юм бэ? Та миний найз үстэй чи арайс хасар л миний толгой баярлаг дуусах гэдэг юм шиг үстэй чи. Бодож забаа забаа. Би яах юм бол? Одоо яах вэ? Яг бэ та бодлоо юм бодлоо я би муудлаа. За би муудлаа шүү. Би муудлаа. Одоо наа дарагч тус болохгүй. За тэгээ яах вэ? Байж. Яах вэ? Бүх сайхан. Аа. Аваад ир. Намаагүй. Гүй. Юу гэсэн юм бэ? Намайг аваач яах гэдэг юм бэ? Гээгүй. Би үжижгүй. Би бимцгүй би үжижгүй. Өлсөж өглөө, өлсөж өглөө гэсэн мөр ноцолдо тоглож явах шүү дээ. Энийг эхлэхээс өөр юм идэхгүй бүдүүн байна. Энэгээр нэг өвчүүд өшүүлье. Золоо чи миний наад хүмүүстэй чинь яхаа та намайг их стай юм. Юу гэсэн юм бэ? Үгүй яах вэ би яах вэ? Чи тэр гадны юм уу? Яв яв. Явахгүй маа. Та намайг яах би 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 нүглээ би намайг хүнийг авдаг би үгүй. Яваа. Амарсан. Утаа нэрсэн. Эргүүн яах гэдэг вэ? Энэ юусаас ахгүй. Чи наашаа. Юу таасан бэ? Би гүйтээ би яасан. Үгүй юу гэсэн юм чи? Чи таяр авда. Хөөс. Би таяр авда. Таяр. Намайг аваа явчихсан. Харлаа таяр. Би аваач. Йой. Би таяр авда. Би таяр аваач. Нац би аваач. Яасан бэ? Ахаа би яагаад ч би би гой би муухай хүн. Би тэгтээ би юу ч аваач. Аваа. Та аваач шууд аваач. Яа! Би гардаггүй юм. Ямал гарах гэж эсэ байж тээ. Саллаа үрэг. Оо ихээр гатсан батангуудаа. Ямааны хөл бариад өгөн байна уу?